Оо. Хай. За миний нэг хог навш авдаг. Би та нарт нэг өөрөө юу хог навш юу аваад байдаг вэ? Мөнгөө яаж өрөөдөг гэхэд балараад байсан шүү дээ. Тэгээд энэ удаад болохоор би нэг нүүрэндээ ганц нэг юм авсан юм. Үрчижсэн нүүрчтэй тэнэлгэж татдаг юм гэж бол алга дийлэхгүй л ахал да миний нүрчээр нүрийг тэнэлгэж тос. За яг тэгээд нөгөө худлаа сэтгэлээ ураад нэг тосмос аваад ингээд юм аваад ингээд бүрхдэг штэ. Яг би энэ зарим нь миний хэрэглэж зарим ч гэжтэй нэг олон ч юм аваагүй ер нь тэгэл нэг хийдгэн төрхөндөл юм авсан. Тэр маань л ирсэн байна. Тэгээд миний хэрэглэж үзээгүй юм байгаа хэрэглэж үзсэн ч юм байж магадгүй. Тэгээд би өөрөө ямартаж авсан юмнууд үзүүлье. Тэгээд миний мөнгө өрхөн үрдэг дугаар номер 2 мөнгө тэнийг юм дүрдэг байж. Миний надыг тэнийг юм чих юм хэцүү юм. Гэтэл яг зарим хүмүүсийн хувьд нөгөө эрэгтэй хүн хэд бол би юм эрэгтэй хүн иймэрхүү юм мөнгө өрнө гэдэг бол ер нь бол яг жинхэнэ Монгол ах нарын хувьд бол тэнэглэлтэй гэж. За тэгээд би Android-тэй хамт YouTube хийж гин гэж. Тэгээд Android-ийн чихэнд микээ залгачаа. За. Ингэчүүл арай ингээд тод сонсогдоод Android чи зүгээр гэрт өө яана. Android одоо гэрт зүгээр хөвтөхгүй ингээд ажил хийн. Чихэндээ мик зүгээд миний микрофоныг тогтоодог ажил хийж байгаа. Зя тэгээд надад нэг юм 2 пакэж ирсэн байна. 2 юм 3 юм. Энэ хамаг хаяг маяг харуулад байгаа. За нэг юм жижиг пакэж байгаа. Тэгээд энийг задлаа. Тэгээд шууд одоо эхэлцгээе. Яг энэ үүс өрөөгөө жоохон тийм л байна. Гэтэ яг гэсэн би одоо ингэсгэл хийчдөө. Нэг тийм учиргүй угаасаа амар лаг маг юм чалга ш. За тэгээд миний хамгийн энэ одоо нэг жижигхэн юм дотор нь байгаа юм. Тэсээ миний учиргүй ингээд том утанд намайг доромжлоод байгаа мó яагаад намцсан одоо. Зя. Би нэг юм Elfis нэг юу авсан юм. Уруулны бодог авлаа гэж бодлоо. Энэ зөвөр нэг юм lip oil байсан. Гэхдээ нэг юм муухай болохгүй гэж бодож авсан. За задлаад юуртээ шууд түрхэл үзье. Би нэг эрэгтэй модель хэрэгэлсэн бахаар хөөрөө тавцсан юм л да. Ямар хөө юм мэдгүй байна. Тэгтээ нэг учиргүй амар улаан болчихгүй л ах. Угаасаа зурган дээр ч гэсэн өнгөнсөө харж авсан. Би юу аюу бүүн юу яана уу шинжиж авна уу бөө юм болж авна ганц юм авах гэж. Өнгөн мөн үү биш үү гэл. Өнөр нь бол яг зүгээр уруулын бодог шиг юм бэ. Нэг онцгой юм бол алга. Миний уруул амар хатаад байдаг учраас би иймэрхүү юмнууд амар авдаг. Oil, тосмос уруул юм тийм юм. Нэгтэй өнгөхгүй угаасаа тэр л нэг юм. Тий. Яг юм natural нэг юм тод өнгөгүй нэ уруулын тооныг ингээд нэг багсгаад хэтэрхий юм хтээлэг харагдуулахгүй гэж бодож авсан яг л зөв бодсон байна. Мөнгө нэмдүүл юм байна. Энийг тэгээд хэднүр харсан бол мэдгүй. За би тэгээд ямар ч тач үнийг харж янзлж аваад би Монгол мөнгөөр өнүүдийн доор нь оруулаа. Хүмүүс тэгвэл амар сонирхолтой гэсэн. Тэгээд хүнтэй бишээс мөхөө. $1 $2 $3 л байлгүй дээ. За тэгээд дараагийнх болохоор энэ хаягтайг нийш наралц. Дараагийнх нэг ийм харьцаг ирсэн байна. Энэ дотор одоо яг юу байгааг би хэлж мэднэ хэм үү мэдгүй юм. За үтч яаж онгоол авах юм. La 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 la. Чан. Энэ зүгээр л дээр нэг хог минь. Би нэг юм авсан юм энэ одоо тэгээд нүүр ам тэних юм уу яах юм. Аногийн юм коллаген маск гэдэг авсан. Тэгээд нэг юм хуудас шиг юм нүүрэндээ тавиад энэ хоёр дээр ингээд тавих юм бол энэ нэг гунигийн зураас шүү дээ. Одоо миний хоёр дахь харагдана. Манай тадаа энэ зураас нь би нэг юм хийлгэсэн байгаа даа. Гэтэ нэг удаан байсан зэр юу ингээд байгаад байгаа байхгүй юу. Тэгээд би энийг хэрэглээд ингээд гоё юм залуу хайртай болно гэж бодож авсан. Энийг дотор хэдэн ширхтэй юм бэ мэдэхгүй байна.
Тэнд үсрээл 2 4 мөрөл хасаа хойлоо гэдэг. Тэгээ 150-д миний арьс учруу тэнийхгүй л ах гэхдээ яг сэтгэлээ ураад энийг авсан хэрэглээд үзье гэж бодож чинь хэрэглэж үзээгүй. За энэ одоо юу юм болоо? Юу eyebrow powder гинүү? Та юу авцсан бэ? Нэр мөр нь уншаагүй зүгээр нэг юм. Би энэ eyeshadow юм авлаа гэж бодсон чинь юм авцсан юм шүү. Оо чи яа. За. Тийм би нэг юм 4 юм шүү тийм харжаад авсан нэг юм 4 өнгөтэй байсан. Тэгээд би ингээд тэгээд энийг буцаад таагаад ингээд дахиад нэг юм арай бор. Тэгээд ингээхээр бүр ингээд тасахаар ийм өнгө авсан. Энэ юу юм бэ? Тэгээд eyebrow powder гинэ. Оо тийм байсан юм уу? Би мэдээгүй шүү дээ. За одоо нэг нь тавцсан юм ч үү. Тэгээд нэг юм авсан энэ дөө. Энэ бас хямдхан байсан бах уу? Тэгэл хямдхан байсан бол авсан бах би угаасаа. Үнэтэй байсан бол авахгүй л байлгүй дээ. Тэгээд би үнэн ингээд доор нь яндлахтаа эдит ихтэй доор нь оруулчихъя. Оо энэ бас Elf-ийн уралны юу юм? Plumping gloss гинэ. Pumping гинэ тэгээд ямар гоё юм бэл тоо. Бас л өнгө нь бор. Ер нь бол надад нэг юм бор өнгийн юмнууд таардаг. Амар бор юм бах үү дээ. Өнөр нь яг баг шоколад юм шиг юм шүү. Үлсээд идэж шаачих. Энэ бас л нэг яг л миний нэг юм бодсон нэг хот мод өнгө байхгүй зүгээр л юм баг зэргийн brown хантай тэгээд тийм зүр gloss маягийн юм байна. Угаасаа л gloss гэж юм л gloss маягийн gloss үзүүлчихэд gloss маягийн байна. Хуцаад авах ч тийм байна. Энэ зүгээр л надаа энэ хоёр өнгө угаасаа яг би иймэрхүү л юм төрхтийн тод өнгө юм угаасаа эрэхтэй өнгө угаасаа амар муу харагддаг. Улаан урал юм бодог энэ төрөл угаасаа fuck харагдаж штэ. Тэгээд нэг юм хүнгийн юм авдгийн тэгээд биний хоёрыг туршиж үзье гэж удаад хямдхан болохоор авсан Elf гэдэг энэ брендийн хямдхан ирнэ. Тэжгүй юм байна. Зя энэ намайг доромжилж байгаа юм байна. Энэ бүр хайртагчгүй юм явж байна. Энэ болохоор Jelly group гэнэс хямдхан байсан юм аа. Чаавас. Нүрэнд бол хямдхан битээ дүрх гэж боддог хэрэг би ингээд заримдаа хямдарсан байсан юм хараад ингээд авчдаг. Зүгээр л try хийж үзьгээд. Энэ болохоор primer. Тэгэд би нөгөө BB крем төрөх үедээ доорн төрхийгээд учиргүй амар юм төрөх юм биш гэж бодоод BB кремний хадаар төрхийг гэж бодож авч үзэж байгаа. Энэ ямар хөө бүтцтэй юм бол тоо. Оо өвтөрх юм авцсан юм шүү. Угаасаа. Шахчлаа сая нэг юм гараад ирлээ. Өнөр нь бол жоохон хуурцлаа юм байна хөөрхий гэж. Яг тэгээ primer би ерөөхдөө нэг иймэрхүү primer бол түрхэж байгаа хэрэгтэй. Тэгэхгүй л хүчээд энэ арьс миш чинь арх гэх. Арх чинь хүүр юм аа. Арх гэл хуцаад авах юм. Арьс гэж хэлхийн оронд л. Өнөрлөөд үдтэй гэж. Яг гоё юм сэнгэнсэн мэдрэмж өгж шууд арьсан дээр ингээд шууд төрхлөөр нэг юм гоё гэл нэг юм гоё гатаа юм шиг. Тэгээ энэ арьсан надад л дээр нь ингээд шууд би төрөхөд бол болохоор л юм шиг байна. За болж байна. Энэ болохоор би нэг юу ütсэн чил хүмүүс амар хэрэглээл учиргүй л энэгүй л бол баг өө дарахгүй батан гарсан үед энэ амар хэрэг болдог гинэ. Энэ миний хэрэгэлдэг брэнд биш л дээ би нэг анхудаа л авч үзэж чинь Tipfit гэдэг юм юу гэдэг юм нэрийг би яг биткойн хэрэглэж үздэг байсан брэнд учраас энийг амар олон хүн л учиргүй миний цөмгөн дотор юм байна гэдээ үзүүлээд идэг шүү дээ. Тэгэхээр би бас яаж дутгууг бодоод энийг авч хэрэглэж үзээгээд ийм батан матхтай үед учиргүй ингээд нэг юм багсаар ингээд батан матх нэг бараг харагдж марагдахгүй амар лаг гэх юм гинэ. Тэгээд би харин тэгж үзэж бодоод энийг авсан. Тэгээд маш олон хүн хэрэглээд байгаа учраас бас үнэн хэд байсан юм бол доо санах юм алга. Би үнийн дараа ингээ оруулчих. Монгол нэг тэтэнд хүрэх юм би нөө гэд. За дараа нь хахад юу байгаа юм? Энэ юу юм болоо? Энэ бас primer юм байна. Энийг бол би зорион авсан. Энийг хэрэглэж үзье гэж бодож авсан бас.
Энэ бас саяын брэнд яг тэ саяын брэнд юм хүмүүс айгүй хэрэглээд аимэрсэн гэдэг харин иймэрсэн юм болов гэж удаад хэрэглэх гээд авчлаа. Энэ удаад жоохон юугаа өөрчлөе гэж бодоод хэрэглэдэг бүтээгдэхүүнүүд жоохон сольж үзье гэж бодоод энэ праймерыг авсан. Энэ праймерыг бол би яг хүмүүс амар сайн байна гэд харна. Авчлаа. Тэгвэл тэгээ одоо ямар байх юм мэдэхгүй байна. Ямар ч тач хэрэглээл үзье. Би бол ер нь бол праймерыг бол ерөөхдөө праймерт бол бүр хамгийн дуртай гэж аахгүй. Ер нь бол энэгүй бол юм төрхэд юм нөхцөлт амар хэсэдэд учраас. Тэгээд энийг одоо хэрэглээд үзнэ гэж бодоод авсан. Хүмүүс амар ам сайтай байсан. Охныг энэ дээр тавиад үзчихье. Ямар хойд юм бэ? Нэг юм үзээгүй. Эндээс ингээд урсаж гарч ирж байгааг харж гин үү? Ингээд шахагдаад урагшилж байна. Зүрхэл зэ ингээд нэг жохныг тавьчих яа. За тэгэд энэ харъя. Энэ бол яг төрөний нөгөө нэг энэ хямдхан jelly primer-ыг бодвол арай жоохон бас үнэтэй авсан болохоор энийг бол арай нэг жоохон үнэтэй. Энэ бол үгүйс хямдхан авсан гэж. Тэгээд хэд шилдэг. Тэгсэн чинь ягаад ч юм үн дагаад чанар энэ хүнтэй учиргүй Chanel шатсан юм шиг. Би нэг учиргүй үнэтэй ч байгаагүй л дээ өөрхий тэгээд энэ орчимд өргүүлээсэн баг. Тэгээд энэ бол яг гоё юм байна. Хэрэглээд үзье. За тэгээд араас нь ахаад анва. Энэ ер нь анвагийн юмнууд бол би угаасаа амар хэрэглэдэг байсан. Нөгөө нэг бахан амбл энэ төр байдаг гэсэн шүү дээ. Улаан мөнгөтэй. Айгу хэрэглэсэн. Брэм хэрэглэсэн гэж. Тэгээд ер нь бол амар санд харж ирсэн. Тэгээд анвагийн юмнуудыг бол би авахтаа ер нь их хайгаад идэггүй. Угаасаа надад амар санд хардаг. Ер нь монголчууд ярьсан анва нэлээд санд хард юм шүү. Энэ болохоор ийм юу? Мист. Дотрын араа урчгүй амар гоё ингээд гоё юм байна. Энийг ингээд татчихвал яадгийн ер нь. Өнөр нь бол их гоё биш юм байна. Гэхдээ яг цацалт нь бас жоох юу юм байна да. Нөгөө нэг хямдхан миснүүд игдэг байр зав цацхаар нэг бүр гэл пүй гэж байгаа юм шиг нөлмөд байдаг шүү дээ. Тэрийгээ бодвол арай гайгүй гэхдээ нэг гоё софт мистүүдийг бодвол жоохон амар тийм бүдүүлэг цацалтай юм байна. Тийм юм биш үү. Үеийн бол яг нөгөө насаар хэрэглээд насаараа дууссан юм байна гэдэг. Насаараа л нэг цэвэрлэгчийг одоо хэрэглэж байна. Би энэ нэг анугийн тасан цэвэрлэгчийг ер нь бол хэрэглэдэг. Тэгээ энийг дараа нь хэрэглэдэг. Энд чинь шууд будаг арилгахыг зориултаа бол гэдэг боловч яг будаг санарлагдаг шүү дээ. Иймэрхүү хөөсөн цэвэрлэгчнүүд. Тэгээд тасан цэвэрлэгчний араас нь энийг хэрэглэдэг. Дараа нь би тэгээд яг хүсвэл би яг өөрийнхөө ерөөхдөө хэрэглэдэг. Энэ бол зүг шинэ авсан юмуд аваад шүү дээ. Зарим нь энэ бол дуусаад нөхөж авсан юм байна. Зарим нь шинэ юм байна. Миний ганц нэг нэг их ч юм авсангүй. Нэг их ч мөнгө бисэнгүй. Тэгээд дараа нь яг би өөрт байгаа нөгөө нэг хэрэглэдэг нүрийнхээ юмнуудыг би ингээд үзүүлж болох юм байна. Дараагийн дугаарт бас. Хэрвээ та нар хүсвэл тийм байна шүү. За нэг иймэрхүү ингээд миний нэг авсан хэдийм ингээд өвөн дахиад нэг юм биш шүү. Дуусчлаа гэсэн чинь нэг юм гараад ирл. Энэ хоосон савнаас чи юм ургаад байгаа юм шүү дээ. Чи юм ургуулад байгаа юм шүү дээ. Энэ юу юм бол? Фаундейшн авсан юм шүү дээ би. Нүүрэн түрхэд өнгө орох юм дуугаад одоо ч бараг засар авахаас өнгө өрж байгаа шүү энэ дүү. Тийм энэ бас нөгөө нэг Fit гэдэг энэ фаундейшн авсан юм байна. Тэгээд энэ хэр юм бол тоо. Ингээд цэг тавиад үзчихье. Өнгөний ах. Болно л хөөмөд арахгүй л зүгээр арсны өнгө жигдлэл. Угаасаа учиргүй тийм өөд ардаг фаундейшн бол шавар алсан шиг харагдаад эрэгтэй хүн жоохон цогоод байдаг шүү дээ. Энэ бол ер нь харсан шиг гайгүй бүтцтэй л юм. Учиргүй юм лаглаагаад нүүрэн дээр шавар зурцсан юм харагдаад байхгүй мэдэгдэхгүй тийм нэмлэн төрчихөд болно гэсэн бараг нэг юм. Энэ бол болохоор юм биш үү? Хүмүүсээ надад бол таалагдчих болохоор байна. За тэгээд энэс дахиад юм гарч ирсэнгүү. За тэгээд надад сүүлд авсан юм гэвэл энэ
200 шигтэй. Энийг яагаад хэрэглээд идэв вэ гэхлээр би нөгөө нэг энийг одоо ингэ хэрэглээд Монгол явахаас өмнө гэдэг чинь 2 цаг. Тийм ээ, одоо ингээд баг жил яг ерөөдөө бол баг жил хэрэглэж байгаа юм байна. Би нөгөө нэг нүүрэн дээр батгах гараад байдаг хүмүүсээ тэгсэн нэг жоохон ингээд нойр дутуухаар нүүрэн дээр батгах гарч байгаа гэдэг. Тэгээд ер нь тийм асуудалтай байгаад байдаг би бас. Тиймээс нөгөө алчуур байн соёл гэдэг шүү дээ. Би жоохон юм lazy, залхуугаар үздэй байгаамаа. Би ер нь бол нэг жоохон залхуугаар үздэй байгаа юм. Тий. Тэгээд гар нүрийн алчуурыг өдөр болгон угаа. Тэгээд нүүрний алчуурыг заримдаа би нөгөө биенийх алчуураар очиж нүрээ арчиж марч заваар нөө би сэжигэр ухаас сэжиг. Би энийг яагаад ингэ тэрвэрэд аваа гэхээр би микэ зооцсон байгаа шүү. Тэгээд тэгж заваартдаг учраас ер нь бол надад хамгийн хэрэгтэй. Надад бол хамгийн сайн таарсан юм гэвэл энэ таавал яагаад гэдэг. Дотроо ингээд нэг ширхгэр ингээд би ер нь үзүүлч надад хэрэглэж байгаа юм даа. Энийг задлаад онгойлгож ясанд оруул. За дотор нь ямар ч байдгийг би ямар ч харуулъя. Харуулад чих. Угаасаа ийм байгаа би авдрын. Йоо, айгуу хөст явлаа. Яа. Энэ микрофон нэг бол энийг бас андраг чирээ явж байна. Ер нь бол ийм юм байдаг. Энтэй төстэй. Ер нь л юм гэсэн үг. Жараа. За тэгээд хэрэглэдэг хүмүүс зөндөл байгаа хэл та. Хэрэглэдэг хүмүүс байвал зүгээр сонирхон болгож. Ер нь бол нэг иймэрхүү юм тэгээд нэг удаа хэрэглэлтээр ингээд аваад тэгээд нацыг юм залхуу хүмүүст бол айгүй амар ингээд болоо. Тэгээд нүгээр нүрээ арчаад нүрээ цэвэрлж угаар жандлаараа нүгээр арчиж цэвэрлэл тэгэл савшигтэй болоо. Энд бол би бүр амар ингээд дурлсан байна гэж. Ер нь бол энийг амар хэрэглэж байгаа. Тэгээд энэ ингээд том хайрцагаараа бас үнэн бас хямдарчдаг гайгүй. Нэг юм хитэн нүр болчтгүй сандгүй бас чаас нэг $25 байдглөө. 2 том хайрцаг марцсан. Тэгээд энэ чинь баг ингээд сар гарan хэрэглэж мэрэглээд ингээд зүгээр. Тэгээд нэг та нарыг бас авч хэрэглэмээр үл хэрэглэхгүй гэдэг хэрэглэмээргүй үл хэрэглүүц ямар ч тач надад бол нүрний халч руу гооч чаддгүй жоохон залхуу хүнд бол амар зүгээр байдаг. Тэгээд дэрний хотыг бас амар солих хэрэгтэй шүү дээ. Тэгээд дэрний хотыг бол өдөр болгон солиход бол худлаа. Би бол чадахгүй юм билээ. Худлаа залхуураа дэрний хот хийхэд язгаатай байдаг шүү дээ. Угаасаа угаа буцаад хийхэд. 7 хоногт нэг солиул их юм. Миний хол яг үндэ тэгээд. Тиймээс зүгээр хизээч будагтай юм уу заван арьстай үедээ дэрэн дээр хэвтдэг. Тэгээд заавал угац үедээ дэрэн дээр хэвтдэг гэсэн. Тэгээд 7 хоногт нэг дэр аваадаг. Яг үндэ бол 7 хоног өдөр болго угаад болж чадахгүй 2-3 хоногт чадахгүй. Тэгэхээр би зөвхөн бол арьсаа зэрхэн байлгахын тулд алчуураа ерөөсөө дандаа нэг удаа хэрэглээд хайдаг ийм алчуурыг сонгодог шүү. Тийм байна. Тэгээд миний нөгөө авдаг хог навш гэдэг миний мөнгө юунд үрдэг вэ? 2 дугаар ингээд энд хүрээд өндөрлөх байх гэж. Өндөрлөхгүй бол өөр яах вэ? Өөр жарих юм алга. Өөр авсан ч юм алга, өөр үзүүлэх ч юм алга. Айгу яа. За нэг тиймэрхүү юм байна. Эднэрийг одоо ингэ хаяхын хаяад. За. Тэг нэг хэдийм тайлбарлах гэж бөө юм болчих юм аа. За тэгээд миний өнөөдрийн YouTube имжлэг бол энэ хүрээ нэгэд бааслаа. Бай. Дараагийн имжлэгээр уулзлаа. Залиа чи. Залиа.